Хотоодын шадарван Чингүн жавын мэндэсний 314 жилийн ой энэ онд болж байна. Монгол үндэстний эв нэгдэл эрх чөлөөнд чухал үүрэг гүйцэтгэсэн Чингүн жавын нутаг гэдэг Хөвсгөл аймгийн бүрэн тогтох сум 4500 гаруй хүн амтай. Гэтэл хүн амын эрүүл мэнд, эрүүл аюулгүй орчинд амьдрах эрхийг хангахад хур хогийн асуудлыг шийдвэрлэегүй олон жил болжээ. Энэ нь сүүлийн жилүүдэд зарим төрлийн өвчлөл нэмэгдэхэд нөлөөсөн учраас хогийн цэгийг цэгцлэх ажлыг эхлүүлсэн нь үр дүнгээ өгч байгаа тухай иргэд ярьж байна. Сэгзэн устгалын талаар санхүүжилт юм шийдэж өгч нэлээд дорвитой хүнд харагдах ус хэмжээний тийм асуудлуудыг шийдэж өгсөн. А Батүлзин Бат Эрдэнэ бол хийсэн ажилдаа нэр цэвэр хэл ахуйд холбогдоогүй төрийн төвшөө юм а. За Монгол Ардын нам бол мөрөө хөтөлбөрөөр танилцуулахдаа дандаа бүтээн байгуулалт, хөгжил цэцэглэлт, өсөлт, эдийн засгийн өсөлтийг үр болгонд хэрхэн оруулах уу? Цаашдаа бид нар амьдрал ахуйгаа хэрхэн сайжруулах вэ гэдгийг ярьж байгаа. Монгол Ардын намын хувьд бол тогтвортой хөгжлийн бодлогыг эргэлхийлж мөрөө хөтөлбөрөө тусгасан. Тухайлбал Хөвсгөл аймгийн Жаргалант сумын хогийн цэг 3 га талбайг хамардаг боловч одоогийн байдлаар 31.6 га болтлоо тэлж орчны бохирдол үүсжээ. Тиймээс хур хогийг цэвэрлэж эхэлсэн байна. Харин Мөрөн сумд 80 гаруй жилийн хугацаанд үссэн 169 мянган га талбайг хамарсан хогийн цэгийг цэвэрлэж ногоон байгууламж бий болгохоор ажиллаж байгаа юм байна. Цаашид орчны бохирдлыг шийдвэрлэж байгаль орчныг сэргэн хамгаалах бодтой ажлууд Монгол Ардын намын мөрийн хөтөлбөрт тусагдчихжээ.